Egel хүний түүхний төлөвлөгийн маань удаах дугаар Baigalichimeg-ийн гэрээс хав хүн хүрж байна. Ингээ Baigalichimeg-тэй одоо гэр бүлтэй танилцаад сууж байна. Baigalichimeg одоо бас сайхан зураг байна да. Хойно зургаа танилцуулаа тийм ээ. Олон сайхан хүүхдүүдтэй байна шүү дээ. Би чинь 5 охинтой хүн сайхан том хүүхдүүд маань болсон. Тэгээд одоо гэр бүлийн маань зураг манай нөхөр нэг. Миний хань маань одоо аргирийн ажлын маань бүгдийг нуссан ингээ хариуцаад одоо миний одоо бүхий л одоо эхнэр хүн чинь одоо олонда хийгээл бүх юм зохицуулаад явж явах байтал чинь би чинь хүний одоо зовлон жаргалтаа хуваалцаж одоо маш их цагийг бардаг учраас нөхөр маань миний арыг одоо хариуцж явахаас өөр аргайдгүй тэгээд одоо бүх ажил одоо бүхий л юм маань одоо миний хань л одоо бас нэмэр болж юм чи явд юм аа тэгээд миний хань шиг сайхан одоо зүйл байхгүй тийм болохоор одоо ханаараа би бахархаж байна. Baigalichimeg гэдэг энэ үзмэрч барайч нөхөө хүний гоо сайханч үний одоо ингээд ажлын байран дээр бид хүн ирсэн байна. Та бүхэн цугтаа телевизийн сувгийг солиог байгаад баяртай байна. Ингээ Baigalichimeg одоо үзмэрч болох гэдэг энэ цаг үеийн яагаад үзмэрч болсон юм бол барай заслагч бас одоо олон хүндэл буян хийж яваа да. За 100-ны манлаа 100-ны эмэгтэйгоо сайханд бараг 20 гаруй жил ажилласан гоо сайханчаар бас олон хүн таньж байгаа маш олон үйлчлүүлэгчтэй байсан. Тэгээд гоо сайханч байсан хүн ягаад гэв энтхэн үзэж хардаг болсон юм бэ гэж хүмүүс надаас асууж магадгүй гэвч одоо ингээ үзэж хараад бас 2 жил гарсан болж байна. Тэгээ олон хүмүүс бас таньж мэдж байгаа бах намайг. Тийм болохоор миний хувьд бол гоо сайхныхаа мэргэжлийг мэддэг байсан. Гинтхэн одоо цаанаасаа ийм оюуны ухамсарт маань, далд ухамсарт маань одоо шинчлэгдэж одоо шалаа өөр ондоо хүн болж ингэж юм харж үздэг 6 дахь мэдрэхүүтэй болсонд одоо бүр хүмүүс бас гайхаж магадгүй. Тэгэхээр яагаад болсон бэ гэвэл бөө болоод би чинь одоо чинь 7 жил болж байгаа юм байна. Тэгээ бөө болсныхан дараа 5 дахь жил дээрээ юу яасан. Гинтхэн одоо тэнгэрийн одоо өгөгдөл ирээд цаанаасаа гинт хүчтэй өөр хүн болж хуурсан би гинт одоо бөөдөлгүйгээр шууд хүн үзэж хардаг тийм шид бүхий явдас гинтхэн бууж орж ирсэн. Одоо цаанаас нь одоо бурхны нууц тарин хүртэл над дээр унаж орж ирсэн учраас тэр нууц тарныхаа дагуу одоо ном тарин уншиж хүмүүнийг олж харж таньж далдаас нь мэдэрч уншиж одоо ингэж одоо гинтхэн одоо ийм үздэг хардаг хүн болчихсон юм аа. Тэгээд одоо бол үзэж хараад бас 2 жил гарсан болж байна. Урд нь бол бөө байхдаа бол шууд үзэж хардггүй байсан. Тодорхой хэмжээний бөө олох замналыг бол эхэлж авахтаа бол бас биеийн маань нэгүрхэд л хүмүүн дээр одоо бөөмөө одоо олон төрж байгаа үед биеийн маань нэгүрхэд олон одоо хүмүүс дээр очиж исэн. Тэгээд очоод миний одоо анхны багш иш төмөр гэж багш байдیں۔ Тэр багш маань намайг тодруулсан. Тэгээд бөө болсон. Миний бөөгийн хоёр хувцад одоо энэ байна. Одоо би өөрөө одоо бөөгийнхөө хоёр хувцсыг бол одоо ерөөсөө өмсөж бөөлгөө байсан. Тэгээд тэнгэрээс дээрээс нь аюу ухааны үүдэл өгөөд хүчтэй одоо хулгаан тэнгэр бууж орж ирсэн учраас бөөгийнхөө хоёр хувцсыг одоо тэгээд тэнгэрийн гөгдлөөр шууд одоо тэнгэр газрыг одоо холбож би төрлөө гэдэг аюу хаан дээр нэгэн одоо шинэ оюунлаг одоо бодхон одоо төрсөн учраас шинэлэг одоо сүнс төрсөн учраас түүнийхээ дагуу одоо би энэ бөөгийнхаа хоёр хувцсыг дээд тэнгэртээ одоо галаар дэгдээж одоо утаагаар дэгдээж одоо дээд тэнгэртээ өргөж явуулсан. Тэгээ цаанаасаа энэ бүхэн үлдэгдсэн учраас ярихад бол урт түүх юм аа. За Baigalichimeg ингээ одоо Монголд бөө одоо тэнгэрээс дуудлага авсан, сүнс авсан ийм олон хүмүүс байдаг юм байлээ. Одоо Орсын бас зүүн бэлгийн тулаан гэж бас нэвтрүүлгийг манай монголчууд бүгд мэдж байгаа бах та. Иймэрхүү зүйлүүд байдаг. Итгэл үнэмшлэгдэг асуудал бас хэцүү. Тэгээ үнэхээр энэ одоо ингээд бөө мөргөл тэнгэрээс дуудлага авсан хүмүүс гэж байдаг юм уу үгүй гэсэн эргэлзээтэй асуудал их байгаа. Энэ дээр өөрөө бас яаж тайлж мал түмэндээ бас үзэгчтэй хэлэх болоо гэдэг талаас нь бас асуумаар байна. Түүлийн бас хэцүү юм яа гэвэл юу ч мэдэхгүй зүгээр энгийн гоо сайхаж байсан хүн гинтхэн бөө болчихно гэдэг бол надад бол
баймгүй асуудал байсан. Манай одонд бөө болох хүнч байгаагүй, бөө гэдэг юмч байгаагүй гэх манай удмын одоо ах トゥ нэрч хүртэл ярьдаг байсан. Тэгээд өөрөө ирэхгүй зүүдэнд юм үзтээд янз бүрийн одоо юм харагч шинэ ч юм уу одоо янз бүрийн юм мэддэг байсан юм аа. Тэгээд одоо ярихад их урт туух учраас баагаар нэрээ тэгээд бөө одоо болохын тулд очоогүй. Зүгээр энгийн одоо бөө багш хүн дээр өөрийгөө үзүүлэх гэж явж очоод одоо чи бөө болох улаач хүн байна гэж өөрийгөө мэдсэн. Тэгээд одоо иш төмөр гэж одоо бөө багш маань намайг залж авч одоо сахиусын суулгасан юм аа. Миний онгоц сахиус бол өөр манай аавын удмын дээд өвгийн удмын гаралтай урааха тийм бөө бууж авч ирсэн. Урааха бөө гинт бууж орж ирэл бөөлөл би ерөөсөө хэлийг ойлгодгүй. Дээр үеийнхаа хэлээр ярих юм. Өөр тэр чигээрээ дээр үеийн Монгол одоо хэлээрээ ярихаар чинь хүн ойлгохгүй урааха хэл гэж ямар юм байд юм бэлээ. Ер нь нэг урааха улсуудтай уулзаад үзэх юмсан гэж би боддог гэсэн. Тэгээд урааха улсуудтай ч уулзч чадсангүй. Тэгээд бүтэн жил гар боллоо өөрөө бөөгөөр оролдоод. Тэгээ буухаараа дандаа монголоороо ярина, туйл хайлна, эртний одоо тэр одоо хэллэгээрээ ярина. Тэгээ би өөрөө бүр гайхаад бүр болохоо болоод зурхаа судлалын актем руу хандсан. Одоо тэр Энжин лам багшийн одоо зурхаа судлалын актем хандаад тэнд бүтэн жил сурлаа. Энэ бөөгийн талаар ер нь мэдлэгтэй болъё гэд. Тэгээ би зурхаа судлалын актемтай одоо бүтэн жил сураад бас бөөгийн бас тодорхой хэмжээний сайхан мэдлэгтэй болсон. Тэгээд бөө судлаачийн тийм мэрэгчлээ болж авсан. Тэгээ бөөгөө аваад яваад исэн. Тэгэл 5 жил бүтэн 5 жил уулахад янз бүрийн одоо лус савдаг дахих янз бүрийн одоо гэрийн гал дахих элдв шидийн үүлэн бас явсан. Цаанаасаа угаас онгод тэнгэр нь бууж орж ирээд бүх одоо үүлийг замнаад явчихдаг учраас тэр үүлийнхаа дагуу 5 жил гараа явсан. За тэгээ 5 жил гараа явдаа гинтхэн одоо би чинь хүчтэй хүн болоод ирсэн. Гинтхэн одоо энгийн үедээ ямар ч бөө хоёг болохгүйгээр энгийн үедээ гинтхэн өөрийн бие дээр маань шууд одоо нөгөө онгод тэнгэр маань сахиус маань одоо бууж орж ирж суучаад олон өдөр болсон. Би бүр олон өдөр шал ондоо хүн шиг болоод би бурхан байна, бурхан бууж ирсэн байна гэж хэлээл одоо шал ондоо хүн болчоод би ярьж эхэлсэн. Тэр үед одоо манай найз нөхд ах トゥ олон хүмүүс бас намайг гинт өөр хүн болцоод тэр онгоц сахиус буулгаагүй мөртлөө гинтхэн өөр хүн болчихлоор чи хүн чинь гайхаад энэ ч одоо сэтгэл зүйн өвчин тусц юм яасан бол гэд манай нөхөр өөрөө гайхаж ирсэн. Тэгээд гайхаад яана одоо сэтгэл зүйн өвчин тусчихна гэж баймаргүй юм да. Гэхдээ ямар мундаг юм айхтар одоо сургаал номлыг хэлж байна. Ийм одоо мундаг юмнууд хэлж очиод сэтгэл зүйн өвчин тусна гэж байхгүй. Гинтх одоо бүх онгод нь хүчтэй болол ирлээ дээ. Тэгээд онгод маань гинтхэн төрлөгдөж орж ирчихэл одоо их санаа туух болсон. Би чи улсын их хурл одоо тэр төрийн ордны гадаа бас цав цагаан хувц хүмүүс хүмүүн гэдэг. Миний оюун ухаан солигдсон. Би дотроо сүүн саятаас ууц. За хүмүүн одоо хувцаа цагаан хувцаа өмсөө. Одоо явъя. Их ордны гадаа очие. Гээд тэгэд болдгоо. Тэгэхээр миний нөхөртэй л их ордны гадаа очие гэдэг юм. Цагаан хувц өмсгээд яв гэдэг. Яах вэ? Чи яах гэдэг явж гээд манай нөхөр чи гайхал. Юу болоод байгаа юм бэ гэд ярих гэхээр би өөрийнхөө ярьж чадахгүй. Цаанаасаа сүнс яриад байгаа. Яхан дотроос би өөрөө суудсан бүх юм хараад мэдээд байгаа хэрнээ өөрийн хэл яриа ондоогоор цаанаасаа өөр одоо төрлөөр яриад болдгоо. Тэгээд би нөхөртөөгөө ч ойлголцож чадахгүй. Сүүлдээ бүр аргаа бараад нөгөө миний үгэнд ороод манай чи их ордны гадаа очоо. Их ордны гадаа очоод суул тэгээ. За би одоо усан ундраган дээр ирэх гэсэн хүн байна. Арт түмэндээ ус түгэх гэж ирсэн хүн байна. Би одоо улсын одоо төрийн ерөнхийлөгчтэй уулзмаар юм гээд өөрөө ирэхгүй би цаанаасаа юм төрлөгдөж явж ирж юм одоо хүчтэй одоо тэнгэрийн тэр хүчинд автагдаж би юм одоо төрийн ордныг бацж ирсэн. Тэгээ бүр гайхаад гүч одоо усан ундраган дээр ирсэн хүн байна. Арт түмэнд ус түгэх гэж ирсэн хүн байна. Шал ондоо хоолоогоор би бурхан байна. Та нартаа би одоо их юм ярина гэдэг. Ингээд бүр шал ондоогоор би энэ бүхэндээ өдөрдөгдаад явсан шүү. Тэгээ цаанаасаа тэгээд нөгөө их ордны гадаа гайхаад усууд чинь намайг шууд цагдаагийн газар аваачаад өгсөн. Би өөрөө дотроос өөрөө гарч ирэх юм ярих гэж болдгоо. Сүнс суудсан учраас дээд тэнгэрийн тэр том сахиус суудсан учраас би өөрөө гарч ирээд ярих гэхээр болохгүй бүр тэрэндээ бүр
давуу ирэх идлүүлсэн бүр ийм хүчтэй надад орж ирж суусан. Тэгээ би энэс хойш юм үзэж чадварсан. Манай их чин тэр ерөөсөө ойлгохгүй. За чи ерөөсөө саран даваагаа дөр очих гэлээ. Тэгээ манай нөхөр надад уцтаад асууа. Ерөөсөө хоёлоо саран даваагаа дөр очих уу? Үзүүлэх үү яах вэ? Юу болоод байгаа юм бэ? Бүр гайхлаа. Тэгсэн чинь би за чи нар сарнаас мөнгө гуйх юм уу? Аюу ухаанаас мөнгө гуйх юм уу? Асуучих надад нөхрөөс гэсэн чинь. Нар сарнаас мөнгө унгааж гуйх юм уу? Аюу ухаанаас мөнгө унгаах юм уу гинэ. Алийг нь хэлэх юм бэ чи аль нэгийг таагаад гэсэн чинь аюу ухаанаас бол мөнгө олж авах гэсэн. Тэгвэл явах хэрэггүй тэр хүмүүс чи элдв бусын хүн дээр очих хэрэггүй. Угаасаа миний аюу ухаан сэрцээ. Би одоо 70 хүмүүстэй сэрцээ. Аюу ухаан дээр дахиж нэг хүн болж төрлөө би гэдэг. Дээд тэнгэрт одоо хойг хувцаа одоо өргөсөн тагаар цаанаасаа энэ бүхэн үйлдэгдэж ирсэн юм байна. Бөө дахиж сэрдэм байна. Бөө дотроос дахиж бас сэрдэм байна. Тэгээд тэнгэрээс бас мундаг хүч сэрдэм байна гэдгийг би олж харсан юм. Үндсэндээ үл яах вэ? Ингээд бөө мөргөл олон асуудал байна л да Монголд. Тэнгэрээс хүн буулаа. Магадгүй үзэгчд олон түмэнд бас тийм бодолтой хүмүүс байгаа байх. Үндсэндээ үл одоо хүний сүнс орлоо. Тэр хүний сүнсийг тайлбарлах гэж арх уудаг, пяв уудаг, аль эсвэл тамхи татдаг ч гэдэм үү. Хүний сүнс аль нэгэн хүний биед ороод тэр хүний биеийг ашиглаад байгаа юм шиг тиймэрхүү асуудал гэж би ойлгодгийг. Ард түмжсэн гэж ойлгож байгаа хүмүүс их байгаа үзэгчдээс. Энэ дээр юу гэж хариулах вэ? За ерөнхийдөө хүний сүнс биетэд орно гэж бас байдаг. Бас хүний төрөл сэргэн гэж бас байна. Тэгэхээр миний хувьд бол одоо миний урд төрөл сэрэгсэл гэж хэлнэ. Яагаад ингэж бөө болох гэдэг юм бэ? Хүний оюун ухаанцрыг тэр далд ертөнцөөс нь урд төрлөөс нь сэрэх гэж энэ бөө одоо зайран удахтууд одоо бий болд юм байна. Тэрэн дотроос өөрөө дахиж төрөх хэрэгтэй юм байна. Тэр оюун ухамсар дотроос хүн гэдэг амтан бол өөрөө ахиж оюун ухамсартаа дахиж мэндэлж төрд юм байна. Хүмүүс одоо тий эвлэнээс боож төрдөг шиг бас оюун ухамсар дотроос нэг хүн төрдөг байх нэ гэдгийг л би бол балж хэлгэсэн. Тэгэхээр миний одоо энэ шал ондоо хүн болсон утга санаа нь болохоор за миний урд төрлийн одоо жаяг урд төрөлдөө би одоо ийм хүн байжгаад одоо дараа төрлийнхөө юмыг олж ийна гэж л би хэлэх гээд байна л да. Тийм болохоор одоо урд нь би төвд ном огтхон чийжлээгүй. Тэгтэл би тачханд л одоо ном уншиж байна. Өөрөө ирэхгүй тэр ном одоо бүх юм нь урсаж орж ирж байна. Тэгээд монголоорч таринтах юм. Яг ингээд удаан тарина уншаад ах юм бол монгол үг орж ирж байгаа нь бас харагддаг. Тэгэхээр би одоо өөрөө энэ одоо үедээ өөрийнхөө одоо энэ төрөлдөө би оюун ухамсараас бас сурж эхэлж байна гэсэн үг. Байгальчимгийнхээ найзтай бид бүхэн уулзаад байна. Ингээд за хэрхэн хэдэн онд яаж танилцсан вэ тийм ээ? Бас найзынхаа тухайд бас дусамжаасаа үзэж түмэндээ хуваалцахгүй юу? За та бүхэн өдрийн мэндийг хүргэе. Манай найзыг бол анх яа танилцсан бэ гэхээр ам яриагаар одоо сайн хүн гэдэг чинь өөрөө цаанаасаа бол ам яриагаар дамжиж ирдэг. Дээрээс манай монголчууд ярьдаг байсан. Яг тэр зэрэгээр би бас л найзаасаа дамжиж асууж мэдэж яасан. Тэгээд анх ирж бит хоёр минь танилцчихлаа. Үнэхээр тод томромноор ингээд зураг шиг сайхан ярьж өгч байгаад би айгу гайхажсэн. Тэгээд энэ бүсгүй минь ирж байгаа хүн болгон айгу гоё инээд төөрөөр баярлаад гарч байгаа дүр зургийг хараа надад маш их таалагдсан. Өмнө тойрч хүрээлж байгаа хүн болгоно энэ гэрээс ямар их зовлонтой, ямар янз янзын хүмүүс их ирдгийг би бол өөрийн нүдээр хараад одоо шөнийн 2-3 цаг хүртэл үзээд энэ бүсгүй маань энэ бүсгүйгийн маань ар гэрийнх нь хүн ч гэсэн тэр бүх энэ үйл процессыг ингээд хасан зохицоо байж нэхэд би маш их бахархажсэн. Тэгээд энэ найз маань одоо үндсээр бол хүнийг одоо үндс нь бохирдогдоод ирэхэд тэр хүний үндсээр нь суулж одоо авч хайчаад эргээд айгуу гоё цэцэг ногоод илбэлж байгаа юм шиг тийм гоё нүүр царай гэрэлтүүлээ гараа явдагт би бас маш их талархаж баярлж тэгээ ер нь одоо 10 жилийн найз, оюутан найз гэдэг бол маш чухалтай хүнд. Гэхдээ энэ хүн тэр хүмүүст ямар гоё энергиг олж өгч байна надад маш их таалагдсан учраас маш их татагдсан. Тэгээ энэ хүн маань одоо өвчтэй хүнийг ч гэсэн айгуу гоё эрүүл болгодог. За тэгээл тэр энерги гэж юу вэ те хамгийн гоё чухал таалагдсан нь юу вэ гэхээр одоо энэ орчинд хичнээн мянган бөө хичнээн
үздэг хардаг хүн зөндөө байдаг. Гэвч найз минь мөнгөний хойноос гүгээгүй. Энэ хүний үнэхээр амьдралын гой ялгаад өгөх юмсаа, энэ хүний өвчнийг эдгээгээд өгөх юмсаа, энэ хүний суур нь үндсэн юунд вэ? Тэндээс нь бүр эхлээд бүгдийг заагаад өгдөг. Тэр хүнийг бүр ингээд цогц гой гэрлэн бүрхүүлийн тэгшлээ. Мэдээж би харж мэдэхгүй л дээ. Тэгтэл энэ хүнийг би өөр бол эмнэлгийн хүн л дээ. Тэгтээ энэ хүн өвчтэй хүн байна уу, эрүүл хүн байна уу гэдэг өөрөө ялгаад харцаараа мэдэрдэг. Гэтэл энэ хүн мэн өвчтэй ч хүн ирж байгаа, оюун санаагаараа янз бүрийн байдал орцсон ч хүн ирж байгаа. Энэ болгоныг нүдээр хараад тэр болгон тусалсан тэр сайхан тэр сэтгэлд нь би аягүй их баярлсан. Тэгээд энэ хүний маань мэдээж үйлсэн ийм сайхан байгаа юм чинь нар мшдаг ингээл зү цоглог гэрэлтэж явж байгаа учраас энэ хүнтэйгээ би аягүй ойр татнасан нэлээд ч их тусалдаг найз минь мэдээж хүнд сайнтай муутай хорвоо зөндөөл явдаг байх. Гэхдээ энэ хүн минь тэр олон хүний төлөө аягүй их зүтгэж ар гэрээ амьдралыг одоо орхичоод тэр хүн туслахаа илүү авдаг. Яг л тийм сайхан сэтгэлтэй учраас надад маш их ойр санагцсан. Хичнээн бага хугацаа байсан боловч би ингээ найздаг маш татнаас олон хүн тусалдаг. Байгальчимэг гэдэг таны найзын бүсгүй бол үнэхээр энэ бас олон түмэндээ бас тусдсан болох гэж тэнгэрээс яасан тэр одоо тэнгэрээс одоо бууна гэдэг юм уу. Энэ одоо тийм ээ өөрөө хүсээгүй байхад л одоо тэр ирдэг гэсэн тийм л ойлголт байдаг шүү дээ. Энэ замаараа энэ жимээрээ өөрөндөө зөв яваа гэж бодож байгаа. Тэгээд одоо бас нэлээдгүй хугацаанд найзсан байхаа найзгаан тухайд одоо энэ тэр одоо мэдрэмж мэдлэг тийм ээ тэр одоо нэг хүн тусалж байгаа өөрөөсөө ярьлаа л да. Энэ тал дээр бас нэлээд бас хэлэх үг өөрөө бас мэдэрсэн зүйл байгаа. Энийг би яг хоо хичнээн ингээд ороод гараад явж байгаа хүмүүсийн би байнга ирээ суугаад байдгүй л дээ. Хаяал нэг мэдээж хүнд асуух юм байлгүй л яг хуу хаяа нэг хүнд ингээд тусалж байгаа. Ерөнхийдөө манай Монгол зөндөө туслахар хүн байдаг гэхгүй. Би өөрөө бол тийм айхтар шашин шүтлэг яваад идэггүй. Тэгвэл энэ хүнийг шашин шүтлэг талаас нь биш Монголд ийм аяастай ийм гоё хүний төлөө зүтгэсэн те. Үнэхээр ядуу байсан ч хамаагүй, мөнгөтэй байсан ч хамаагүй, мөнгөгүй байсан ч хамаагүй. Яг л тэгш байдлаар ингээд зүтгэдэг. Энэ хүнийг мөнгөндөө голно ш. Энэ хүнийг эдгээч юмсан. Энэ хүний тэр гарч байгаа өөртөө тохиолдсон тэр гуйсан тэр бүх байц чихүцээс чинь ингээд салгаад өгчих гэсэн хүн бас ховор байдаг. Айгүй олон юм үзэж харж байсан. Тэгэд би тэр болгон найз нөхдөгээ би явуулдаг байхгүй. Хамгийн гол нь миний нэг ийм найз байгаа. Энэ хүн ингээд тусалж өгнө. Одоо та бүхэн пэйж хаяг чатаар нь ороод үзээрэй. Зүгээр заавал ирээд их юм ах. Гэхдээ яхаа анхны удаад угаасаа энэ хүн дээрээ ирээд өөрийнхөө энерги мэдрүүлээд би юу н ямар хүн бэ те. Энэ миний амьдрал юу болж ин гэтэл гэр бүлийн ингээд хүрээнд биш ганцхан тэр хүнийг суулгачаад тэр хүн энергиэр нь танаа гэрийн тэрэнд нь тийм юм байна гэж хэлдэг хүн одоо бас байгаа л да. Тэгтэл хичнээн төгрөг нөхдөг лээ тий Монголын амьдрал ямар байдаг лээ. Яг энэ нөхцөл. За тэгээд ингээд ирсэн найзууд маань хүртэл дараа нь баярлаа гэдэг гоё үгийг надаар дамжуулаад тэр хүнд хэлүүлдэг. Тэгэхээр би найзраа айгүй бахархдаг. Мэдээж манай монголчууд айгүй сайхан өөдрөд ивжээстэй яваасаа гэж бодоод одоо тэр фэйсбુક хаягийнх нь өөрийнх нь уриалсан ураа байгаа. Тий. Тэр урайнд орногдээ тэр хүмүүс аюу их юм асуудаг гэхгүй тэр болгоны манай найз заавал мөнгө төгрөг гэдэггүй те тэр болгонд нь хариулаад бичдэг түүнийг няцаадаг ч хүмүүс аюу их байдаг. Гэхдээ тэр болгонд тэгж гүнж гутардаггүй тэрийг зөв талаас нь тэгшдгээ зөвтгөөд аюу гоё явдаг. Тэг Монгол хүний оюун ухаан чи ямар гоё цэлгээр уудам ямар гоё вилээ те энийг яг хүмүүнүүдээр хараад мэдэрдэг. Тэгээд олон ч найзуудаа би явуулж байсан олон ч найзууд минь өвдөх нэгэнч гоё эдгэрээд баярлаа гэдэг үгийг хэлжсэн. За нэг жоохон гизүүдэн ингээд хэглэгдээд явж исэн найзууд маань ч дэшээ болоод баярлаа гэдэг үг хэлжсэн. Би бүхэл шугам талаас нь явуулж исэн болохоор энэ найзынхаа ямар авьяастай ямар чадaltaй би мянган сайхан баярлаа тэр хүний өмнөөс хэлээгүй ч гэсэн энэ хүн ч гэсэн өөрөө сэтгэл зүрхээр нь тэр буугаад ирсэн онгодынх нь оюун бодлууд нь маш их хүчтэй маш их гэгээлэг байдаг хгүй. Тэгэхээр би энэ найзаараа маш их бахархдаг. Та ч өөрөө аль нутгийн хүн блэ бас нутаг уснаас бас олон зүйл шалтгаалдаг шүү дээ. Аав ээжийнхээ тухай бас төгснийхээ тухай бас үзэгч түмэндээ танилцуулахгүй. За би чинь Сэлэнг аймаг Сүхбаатар сумын уугуул иргэн тэндээ өсөж төрж байсан. Тэгээд манай аав чинь Улаанбаатар хотод төрсэн гэдэг. Ээж маань Булган аймагт төрсэн гэдэг юм аа. Тэгээд хоёулаа нийлээд одоо Сэлэнгэд одоо бүх хүүхдүүдээ төрүүлж өсгсөн. Тэгээд одоо бол бүгдээрээ хотод сууршсан байна. Таны аав ээжээс өвөг дээдсээс бас нэг бариа засал энэ бөө мөрөглийн тухайд энэ бас холбогдолтой тийм хүн байв уу бас тий энэ бас удмын юм байд юм болов уу яагаад юм бол
За аав ээжийн талуудаас ярих юм бол их эртээр үед бол лам хуурнаар байдаг байсан гэж ярьдیں۔ Аав ээжийн дээр өвөг дээдсээс тэрнээс аав ээжээс доош нь бол юу тийм байхгүй. Одоо өвөг эцгийн одоо ээжийн одоо аавын аав жишээ нь ч юм уу лам хуурах мундаг улсууд байдаг гэж ярьд юм аа. Тэгээ би сайн мэдэхгүй тэр улсуудыг тэгээд ерөнхийдөө уян удам дамжиж байгаа л энэ бүхэн зүйл гарсан байх гэж би бодож байна. Одоо өөрөө ч одоо энэ одоо тэнгэрээс онгод авдаг одоо нэг бөөмөргөлийн хувцас одоо хэрэгсэл гэж байгаа л да. Энд л байх шиг байна. За ингээд энэ миний одоо өөрөө бөөлж исэн бөгийн хоёг хэрэгсэл маань байна. Ингээд 3 ийм дөнгөр хэрглэж исэн ураанхаадмын бөөнөр бол хөвчлэн гурвалжин хэнгэрэг ийм одоо хэнгэргүүдийг хэргэлдэг байсан юм аа. Тэгээ одоо би өөрийнхөө одоо бөө хэнгэрэг дөнгөргийг шууд гинт одоо тэнгэртэй мөнхөлнөө. Тэгээ тэнгэр газартаа мөнхөлж утаагаар одоо дэгдээж одоо явуулнаа гэдэг ингээд гинтхэн тийм үйл одоо болоод шууд галаар өргөөд ингээд шатаагаад явуулсан учраас надад ганц ч зураг үлдээгүй юм байна. Очиж энэ зураг үлдсэн байна. Тэгээд би ямар сайнда дурсамж олгож энийгээ томруулаад угаагаад ингээд гаргацсан байгаа. Баярлалаа. Ингээд энэ ингэсэн байна л да. Дэлхий хардаг, дэлхий сонсдог, дэлхий үнэртдэг, дэлхий ярьдаг, дэлхий гомноддог, дэлхий баярладаг, дэлхий хүн шиг ой санамжтай оюуна цэвэрлэе. Урандор нэг дээр дэлхийн хүмүүсээ гэж. Оюуна цэвэрлэе гэдэг бас Facebook-ийн пэйж хуудас байгаа. Одоо бол ингээд онлайнаар одоо тийм сошиал медиа группээр бол одоо хүн бүхний мэдээлэл тархсан байдаг. Энд бас нэг сайхан тэр ураагаараа өөрөө бас байдаг хаа гэж бодож байгаа. Тэгэхээр үндсэндээ бол одоо нэг Facebook-ийн өөрийн пэйж хуудас байдаг шүү дээ. За байгаа үзмэрч бэцэг Baigalichimeg гэдэг Монгол кепортоор орно. Тэгээд энэ ураг одоо явуулж илээ ямар ч гэсэн 2 жил шахуу явуулж байгаа хаа олон улсад таньж байгаа гэж бодож байна. Тэгээд энэ бүх улсныхон дараа гинтх одоо ном тарин ороод ирсэн хүчтэй ном тарин орж ирээд би ч одоо шарын бас нэг үйлтэй болоод эхэлж байгаа. Тэгээд шарын үйл гэж одоо ном тарин дээр ингээд бурхны айдуу надад ингэж буугаад ирсэн учраас би бурхны зургийг бас ингэж цуглуулж авчираад авсан гэдэг. Тийм байна. Тэгээд үндсэндээ бол одоо ингээд үнэхээр одоо ингээд таны ажлын байр дүүрэн маш олон борход байна. Би бол одоо борходыг сайн мэдэхгүй юм. Та ингээд тайлбарлаад бас үзэгч түмэндээ хэлэхгүй юу? За миний хувьд одоо бурхан гэж юу юм бэ гэж хүмүүс асуун. Зарим нэг хүмүүс нь бүр юу ч мэдэхгүй ч усууд байна. Тийм ээ. Би юунд ч итгэдэг бурханд ерөөсөө итгэдэггүй ч гэсэн усууд байна. Тэгэхээр миний хувьд бол дээд тэнгэрийн өгөгдлөөр бол бурхан гэдэг бол энэ дэлхийн ертөнцийн чинь юм аа. Газар шороо тэнгэр газар чинь юм аа. Гэж л одоо дээд тэнгэрийн одоо айлтал явагддаг. Тэгэхээр одоо энэ олон бурхтуудын зургууд болохоор энэ одоо зүгээр egel хүн дээр бууж ирсэн. Тэгэхээр бурхан egel хүнээс төрөх ёстой. Egel хүнээс. Egel хүний оюун ухамсар цэвэрлэгдэж бурхан ярьж эхлэх ёстой. Дэлхийн ертөнц маань ярьж эхлэх ёстой юм аа. Бидний дэлхийн ертөнц газар шороо бүгд амьтаа шүү дээ. Тэрнээс бид тоолж штэ. Агаар маань байхгүй л амгүй шүү дээ. Тийм болохоор бидний агаар мандал дэлхийн ертөнц маань бидний бурхан юм аа гэдгийг л би улбаалж хэлэх гэсэн. Тэгэхээр эндээс эхлээд ингээ бурханаа танилцуул та одоо. За тэгээд одоо лаа бурхан одоо ногоон дээр их тэгээд янз бүрийн бурхтууд байна уу. Тэгээд бурхан багш маань л бурхан байна. Очир байна, цагаан дээрх байна. За янз бүрийн бурхтууд байна л да. Зүгээр би эдрийг авчираад ингээд өөрийн юмдаа одоо өрөөндөө ингэж гоё ингэж тавьсан. Яагаад гэвэл бүгдээрээ хүн байсан. Бод хүн байсан. За тэгээ орчлон ертөнцид уусаад дэлхийн ертөнцийн тэр энерги орон зай руу давтамж руу ороод явчихсан. Тэнгэр газрын өмнөөс ярьж эхэлсэн ам нүд чих. Би энэ болж явсан улсуудын болов гэж би хэлж тайлбарлая энэ бурхтууд. Тийм болохоор энэ бурхтуудыг бол бид бол шүтгэх ёстой гэж бодож байна. Тэгвэл эд чинь бурхан тэнгэр газрын өмнөөс ярьж ийна л гэж би хэлье да. Тэгээд тэнгэр газар ярьж чадахгүй шүү дээ. Тэгэхээр үндсэндээ бол таны одоо бас талархлын уламжлалгээд олон одоо бас шаашаалын зүйлүүд байна л да. Одоо эндээс санилцуулбал одоо ингээд магтсан болох байх л да. Үнэхээр тэгтээ бол хүн хийсэн болохоор бүтээсэн болохоор хүмүүс магтаж шаашааж байгаа гэж бодож байна. За эндээс бас танилцуулаач. За би чиний хайтар магтаал сонсоод идэггүй л дээ. Тэгээд өөрийгөө ямар магталтай биш ямар ч хэлсэн Монголын 6 асуудлын академид хүнд дүрмжлэл буянт үйлстэн хүнд дүрмжлэл авсан 2011 онд. Сая 2017 онд Дэлхийн Монгол төрөгтний боловсрол соёл шинжилгээ ухааны академиас шилдэг 6 судлаачаар ийм өргөмжлөл авсан байгаа. Тэгээд ямар ч хэлсэн арт түмэндээ үгээ хэлээл айлдаад бас үлээ хийгээ явж байна. Манай Baigalichimeg маань Монголын 6 судлалын академид амжилттай сайхан сурж 6 судлаач мэргэжлэр сурсан юм аа.
Байгаличимэг маань өөрийнх нь эзэмшиж ирсэн мэрэгжил гоо сайхан чимэгтэй удмынхаа өвөг дээдсийнхээ уламжилж ирсэн одоо бариа заслаар сайхан мэрэгшиж олон хүмүүст одоо бариа хийхээс гадна гоо сайхнаараа маш олон хүнийг эмчилж ирсэн юм аа. Үүнээс гадна Монголын зурхай судлалын академид суралцсанаар арга билег 5 мах хотын онолыг маш сайн эзэмшиж одоо харт цагаан чулуугаа сайхан одоо тавьж ард олондоо эгэлгүй сайхан буян хийж яваа хатан ухаантай агуу бүсгүй байгаамаа. Одоо надад нэг сонирхолтой зүйл харагдаж байна л да. Ингээ барьж аваад болох уу? Болно энэ гоо сайхны. Одоо энд байна л да. Ингээд одоо энэ бас залуучуудын холбооноос тэргүүний одоо залуучуудын зүтгэлтэн гэдэг янз бүрийн гоо сайхнаасаа бас шагнал авч исэн 100-ны манлагаасаа ор чадварын аваар гэж бас хүмүүдэндээ тийм ээ мастер гоо сайхан ч хүн шүү дээ бас маш олон өргөмжил маш шаашаалтай байна. Залуу насндаа бас завгүй явсан байна. Тэгээ одоо энэ зүйлийг би одоо мэдэхгүй юм да. Аваад авчлаа ингээд та өөрөө тайлбарлах байх та. Энэ бөмбөрийг болохоор яг хуу шарын одоо талаас юм бууж орж ирсэн учраас сонирхоод би бас энийг авсан. Гэхдээ энийг хэрэгэлдэггүй. Сониноос бол ерөнхийдөө энерги орчныг л одоо сарниулж байгаа л гэсэн үг л дээ. Хүмүүнийг таарсан энерги орон зай байгаа. Тэнд бол янз бүрэн одоо хэрэгтэй. За тийм миний энергийг сайн болгох. Тэгэхээр ч одоо энийг ингэж одоо дүнгнүүлээд одоо дуу хорчныг нь цэвэрлж гинэ гэсэн тийм ээ. Муу муухай юм одоо холбон сайн сайхан хэрэгэлдэггүй яг сонирхож би авч ирсэн. За тийм. Тэгэхээр ингээд таны одоо энэ энерги орчинг одоо сайн сайхныг одоо наашаа болгож муу муухайг цааш нь холдуулдаг энэ зүйлийн хойно маш олон өрөмжил байгаа. Энийг яриад байвал дуусахгүй л дээ. Тэгээ одоо 8 гишүүн төгөлдөр цай гэдэг одоо яг цай бол цай бүхний хүн Монголын одоо ээжүүд Монголын одоо бурхад дээдэлдэг. Энэ яагаад ингэ цайныхаа дээжийг цайгаа ингэ тавьдаг юм болоо гэдэг асуудал дээр та бас одоо хойч үе залуучууд бас мэдхгүй хүмүүс байгаа шүү дээ. Бөөмөрөлтөй холбоо нь юу гэдэг юм бол? Ерөнхийдөө цайгүйгээр хүнийг юм төсөөлөх арга байхгүй. Хамгийн түрүүнд хүний идэ болох цайны унд гарч ирсэн учраас одоо хамгийн эдэний дээж цайг л би одоо эдэний дээж болгож одоо шүтэж бас энэ тахил дээр тавьсан юм л да. За тэгээд ямар ч ингэ байглаа. Үнэхээр ингэ танай ажлын байран дээр ирлээ. Үнэхээр ингээд бас залуу хүн завгүй байхдаа сайхан бас олон зүйлийг хийж олон хүмүүсийг бас баярлуулж болж өгөхгүй зүйлийг бас зөв талаас нь бас барай засал хийдэг гэж байгаа шүү дээ. За ерөөхдөө би чинь бас энергитэй хүн. Би энерги байгаагүй надад. Тэгтэл надаас өөрийн ирэхгүй би энерги ялгаж гарч ирсэн. Эртээр үед манай ээж өөр хүүхдүүдэд төрүүлэхээс өмнө аянган нэргүүлээд одоо бараг өвөхөд бараг сэгсэн хүн гэж хэлэхэд болно. Тэгээд ээж маань тийм энергитэй байсан юм шиг байглаа. Тэгээд байгалийн энерги маань надад өвлөгдөж бол балж ирээд би одоо гинтхэн одоо тийм энергитэй хүн болж хувирсан. Тэгээд одоо тэнгэрээс надад айгүй олон шагнал өрчлөлдөө би өөрийн мэдлгүүдөө тийм хүн болсон учраас одоо энергиэрээ бас хараагүй хүн бас хараа муудаад нэг 7-10 хоног сар шахуу болж исэн хүн бас хараа гайгүй болчихж байгаа. За хөлн өвдгөн өвдөж исэн усуудад гараараа энерги өгөөд өвдгөнөөс өөр болчихж байгаа. Ерөнхийдөө бол сэтгэл санаа нь мухардалд орсон сэтгэлээр унсан хүмүүс орж ирэл сайхан болтий. Одоо тэгэл өөрийнхөө хажууд над дээр дандаа зовсон улсууд ирнэ, жаргасан улсууд ирнэ гэж байхгүй. Нулимстайгаа хутгалдаал сайхан болол гардг юм аа л гэж би хэлье. Тэгэхээр ирээд үзүүлсэн улсуудаас мэдж байгаа хаа. Гэхдээ өөрийгөө би сурчлах гэж ингэж байгаагүй. Тийм болохоор цаанаасаа гинтээ одоо та нар ороод ирлээ. Тэгээд сандарч байна. Үндсэндээ бол яг манай эгэл хүний түүх гэж нэвтрүүлэг байдаг. Одоо ингээд өмнөх дугаарууд нь гараад явж байгаа. Эгэл хүн гэдэг үл өөрөө бол энэ эгэл хүн гэж юу ямар хүнийг хэлдэг юм бэ гэж өөрөө юу гэж боддог вэ? Энгийн хүнийг л хэлэх бах та. Бид нар чинь бүгд л эгэл хүн шүү дээ. Тийм ээ. Тийм болохоор бид нар ерөөсөө л ихэс төрснөөс л хош эгэл хүн байж байгаа л ертөнцид мэдлээд л одоо том улсууд болохыг ялыг тэрхүү те нууц л тайлагдчихгүй шүү дээ байгалийн нууц. Тэгэхээр эгэл хүн байж байгаа гинтхэн юм болно гэдэг бол гайхамшиг. Миний хувьд бол ард түмэнд хэлэхэд бол маш их том гайхамшигтай хүн л гэж хэлнэ. Гэхдээ ярих ч юм их байна л да. Яг тэгвэл хүмүүний оюуны ухамсарууд маш их мөхөж байна, хоосролд орж байна. Ядуурл, оюуны ядууралд орж байна. Тийм болохоор тэр оюуны ядуурлаас хамгаалж бас
ганц намаа битгий хэл бас олон хүмүүс гоцгоод улсуудыг төрүүлж байгаа ах гэж би бодож байна дэлхийн ээж маань. Тэгэхээр дэлхийн ээжээс төрж байгаа энэ олон хүмүүс дэлхийн бүх усуудыг оюуны ухамсарыг цэвэрлэх гэж төрд юм болов уу гэж би хэлээ да. Би байгалаад нэг юм хэлмээр байна л да. Саяхан манай ихч над руу залгаад хүүхд маань ингээ бөөлжөөд авах юм болохгүй байх юм эмнэлэг тавчлаа гэд ярьсан л да. За. Эмнэлэг хоёр хонлоо болдгоо одоо нэг л хэцүү болцсон. Яасан мэддэхгүй. Тэгтэл нэг бариач залууг аваачаад бариулсан чинь зүгээр болчихж байгаа. Зүгээр болсон. Тэгэхээр шинжлэх ухааныг бид одоо муулах юм уу үүсэх шаардлага байхгүй л дээ. Харин энэ одоо бөө мөргөл одоо энэ бариа засал энэ нөгөө нэг тэнгэрээс өгсөн өгөгдлийг бас бид үүсгэх хэрэг байхгүй. Энэ бүхэн нийтдээ явбал энэ амьдрал өөрөө гоё болох юм болоо даа гэж бодож байна. Миний хувьд бүх бурхан шашны одоо үзэл бодол бол нэг үндэснээс ургасан олон салаа цэцэг. Ганцхан л үндэснээс ургасан. Олон салаа цэцэг болчоод олон янз яриад яваад байгаа болохос биш. Шинжлэх ухаан ч гэсэн бараг л тий бурхан шашны үзлээр бараг явж шít. Ялгаахгүй. Тэгэхээр чи энерги гэдэг зүйл чи ерөөсө бурхан шашны бүх зүйлтэй холбоотой. Анх л бурхан шашин тэр энерги гэдэг зүйлийг л тодруулж одоо хүнийг одоо муу үйл хийж болохгүй, сайн үйл хийгээч гэж хэлдэг учир шалтгаан маш их учиртай. Тэгэхээр хүн муу үйл хийх тусам өөрийн биеийн энергийг эвддэг юм байна. Нүгэл үлдэж хараал зэм хэлэх тусам өөрөө тэрэндээ одоо үүрэгдэх зовлон ачаа ихтд юм байна. Энерги нь одоо хойслогдож өөр болд юм байна. Гэдгийг л би бол болж бас хэлэх гэсэн юм а. Тэгэхээр сайн үйл хийгээд ах тусам хүний энерги сайжраал юм. Одоо байгальд хүнийг бас давхар цэвэрлж гинэ гэсэн үг энергиэр. Тэгэхээр бидний байгаль үргэлж цэвэрлж идэг. Байгаль одоо өөрийнхөө одоо тэр орчин одоо салхи шуургаар цэвэрлээд, бороогоор цэвэрлээд, асгаруулаад цэвэрлж байгаатай адилхан хүмүүнийг бас цэвэрлж чаддаг юм байна. Тэгээ цэвэрлэх гэхээр нөгөө хүмүүс ч муухай санаатай болсон юм чинь. Яаж байгаль их маань цэвэрлэх гэсэн юм бэ? Тэднийг сэргээхийн тулд бас нэг тодорхой хүч одоо нэмж төрд юм байна. Хүн хүнийг цэвэрлэх гэж төрд юм байна. Бас хүн хүнийг алах гэж төрдөг бол хүн хүнийг бас цэвэрлэх гэж төрд юм байна л гэж би хэлэх гэсэн. Тэгэхээр одоо ийм улсууд бас олон төрөөсөө гэж бодож байна. Одоо ер нь бол энэ байгалийн хүмүүний энергийн агуулмж маш хүнд болцсон. Одоо над дээр ирж байгаа улсуудыг хараад хахад сайн хүн гэхээс илүү дандаа муу хүмүүс болчиход байна. Та муу хүн байна л гэж хэлдэг. Сайн хүн ховор хэлэгдэж байна. Яагаад? Муухай харж байна, муу хэлж байна, үзэн ядаж байна, өш санж байна, үйлдэл бүр дээрээ муу юм хийж байгаа учраас муу хүн л болж хувирд юм байна. Сайн хүн болохын тулд сайхан юм хэлэх хэрэгтэй юм байна. Сайхан юм одоо ярьж хэлж бодол санаанаас өгүүлбэл гаргах хэрэгтэй юм. Орчин ертөнцид чинь уусаж үлддэг юм байна. Энэ одоо хүний энергийн агуулмжаар дуу хоолойны ертөнцөөр маань бүх одоо дээд тэнгэр газарт маань одоо бидний хэлж ярьсан юм болгон уусаад үлддэг юм байна л гэж би хэлэх гэсэн. За ингээд монголчууд маань ерөнхийдөө бурхан шашинтай хүмүүс л байдаг шүү дээ. Шарын шашин, улаан шашин гэж би тэр бүхнийг сайн мэдэхгүй юм. Ер нь ингээ гандан гişний хийдээр ирдэг те. Зовлон шаналх үедээ энэ л ирдэг. Таавал одоо хүн бүхний сэтгэл зүрхээ одоо шаналсан сэтгэл зүрхэндээ гомдсон, хүнд гоморхсон, хэцүү асуудал бий болсон хүмүүсийн тэр бүх шаналлыг хүлээн авч тэрийг хуваалцдаг ийм л ажил хийж байгаа юм гэж би ойлгож байна. Энэ бүхэн хэцүү байх та. Одоо гандан дээрээ хүмүүс уйлдаг бол тань дээрээ уйлаад ярих та. Ийм л одоо бас буйны сайхан ажил хийж байгаа гэж ойлгож байгаамаа. Тэгээ та бас энэ тийм ээ иймэрхүү одоо ажил хийх нь ямар байдаг юм олон хүний зовлон өөртөө хурааж авах одоо ингээд нэг л сайхан юм биш л дээ. Гэтэ бол таны хувьд одоо ямар төсөөл яагаад энэ ажлыг хийх болсон юм бэ гэдэг. За миний хувьд хүмүүс дотроо маш их шаналл уйтаа асуудалтай тулгарсан асуудалтай одоо эрдэг энийг бас их өөрчлөгдсөн байна. Олон ч хүн хувирсан байна. Сайнаас илүү муу хүн илүү болсон учраас одоо хүмүүс гандан хийдэд тий зовлон жаргал бүх юм хайж одоо тий бүх юмыг одоо сайхан болгох гэж энэ гандан хийдэд ирдэг баг. Мөргөдөг баг. Зарим усууд нэшээ ирэх боломж байхгүй, зав байхгүй, гарахгүй сууч байдаг. Тэгээ миний хувьд гандан хийдэд ирж чадахгүй ч байсан. Одоо миний нэг гол хүсэл зорилго бол хүний оюун ухамсар дотор гүн сүм босгоё гэж би бодож байна. Тэр яагаад заавал бид гандан хийдэд дотор мөргөж заавал сүсэг өвширл одоо янз бүрийн юм зовлон уйтаа зовлонгоо тэнд заавал хаях хэрэгтэй. Би өнөөдөр оюун ухамсар дотор тэр гүн сүмийг босгочоо тэнд дотор мөргөл үлдээ залбирч болно шүү дээ. Бурхан минь өршөөрөө намайг уучлаач. Би одоо нүгэл хилэнц үлдчихлээ. Ямар нэгэн бузар булаа ямар нэгэн тийм нүгэл хилэнц үйлцсэн бол тэрнийг өршөөл уучлалаар гаргаж тэр дотор сэтгэл дотроо тайвширталт одоо тэр
аюун ухамсар дотроо тэр мөргөж залбирч сураасаа л гэж би хүсэж байна. Аюун ухамсар дотроо тэр гүн сүм босгоод тэр гүн сүм дотроо аюун ухамсар дотроо хүн болгон мөргөл залбирал үйлдээд дотор бодол санаагаа өөрөөсөө ялгаж салгаж гаргаасаа ухаараасаа л гэж би хүсэж байна. Тэгвэл хүмүүс одоо маш их сэтгэл санаагаар унсан нийгэм өөрчлөгдсөн учраас нийгэм доторх байгаа улсууд маань бас их хэцүү том хүмүүсээс гадна хүүхэд хүртэл өртөөд байна. Хүүхэд хүртэл зовлонд өртөж байна. Тэгэхэд бид хүүхдүүдээ гэмтэмээргүй байна. Бидний дотоод оюун ухамсар сайжирж иж гүн сүм дотроо тэр одоо муу хэлэнц нүглээ намжилж гуйж залбирч мөргөж иж хилж иж гаргахгүй бол тэр хизээш гардггүй. Тийм болохоор би дотроо залбираа тэрийг гаргаж бодож сайн сайхан үйлээ хийж яваасаа өөрийнхөө энерги бүтцийг сайжруулаасаа гэж л би хүсье. Хүн болгон аж аргалтай амьдралыг хүсдэг. Энэ амьдрал өөрөө адаг ирээдтэй юм да. Тэгээд зовлон гэдэг бишнүүл зүйлүүд байх юм. Үндсэндээ бол тэгээ яах вэ? Тэгээд хүмүүс завхаараа гандан хийд аль эсвэл нэгэн мэддэг чаддаг мэрэгэн төргөн хүнд очдог. Одоо энэ хүслийн мод гэж ингэ байж байна. Та бол өөрөө энэ тухай бол сайн мэдгэл байх. Хүслийн шимнэж байгаа хүмүүс ч байж байх юм. За бүгд аж аргалтай сайхан амьдрал сайхан тийм үү? А тэхийн тулд даанч тийм байхгүй. Түүний төлөө та явж байгаа юм болов. Тэр зовлонгийн хураагаад өөртөө аваад буцаагаад тэр хүмүүс аж аргал бэлгэлж байгаа юм болов гэж би бодож байна. Хүн болгон сайхан байхын төлөө нэг алхам хийж байгаа хүн та юм болов. Хүмүүс одоо ярьдаг л та сайн байвасаа тэгээсээ ингээсээ Монгол улс сайхан хөгжөөсөө хөдөлдөггүй хийдэггүй байхгүй юу? Шүүмжилдэг. Энэ тал дээр таны бодол. За ерөнхийдөө далд ухамсарыг харж шагаана гэдэг бол маш их туйлын хүнд асуудал юм. Угаас 6 дахь мэдрэггүй сэргижиж энэ бүхнийг хэвш аз жаргалыг хүмүүс хаанаас ирж болох юм. Өнөөдөр аз жаргалыг би гандан хийдээс болохгүй ямар нэгэн одоо эд шидтэй уул хайрхтай одоо шүтээд болохгүй. Яагаад вэ? Хүн өөрийгөө өөрчилж дотоод оюун ухамсартаа амир чимээгөө амар амгалангүй төлийг тэр олж иж тэр дотроос аз жаргалыг болно. Хүслээ биелүүлж чадна. Өөрийгөө өөрчлөх хэрэгтэй. Хамгийн гол нь хүн нийгмийг өөрчлөхөөс илүү хүн өөрийгөө өөрчилж иж нийгэм өөрөө өөрчлөгдөнө. Би л тэгж л боддtiin. Гэхдээ одоо хүн болгон нийгмийг өөрчлөхөөл хашгичаад бухимдаад идэг. Гэтэл өөрөө өөрчлөгдөг байж яагаад би өнөөдөр нийгмийг өөрчлөх гэж яраад байгаа юм бэ? Би өнөөдөр өөрөөсөө л эхэлж нийгмийг өөрчлөе л доо. Тийм үү? Өөрөө л өөрийгөө зас. Хамгийн гол шалтгаан хүн өөрт нь байдаг юм. Тэр зовлон, бүх бэрхшээл, бүх асуудлууд хүний өөрт дотор байдаг юм аа л гэж би хэлье. Ээл хүний төв нэвтрүүлгийн маань удаах дугаар олон түмэндээ тус дэм болж яваа. Энэ сайхан бүсгүй Baigalichimeg гэдэг бүсгүй оролцлоо. Танд баярлалаа. Манай нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Энэ сайхан гандан тэгшлэг хийд Монгол түмний маань бас хүсэл мөрөөдөө шивнэдэг зовсон үедээ зовлонгоо энд нэмгэлдэг энэ сайхан газраас бид хоёр нэвтрүүлгийн жаргаж яваадаа баяртай байна. Одоо ингээд нэвтрүүлгийн төгсгөлд бас танаас нэгэн асуултыг асуухыг хүсэж байна л да. Баян та одоо ингээд нэвтрүүлгийн төгсөлтийн одоо маань гэх үү энэ чулууг барьсаар л явлаа. Ямар утгатай байд юм бол доо гэж. За энэ хөө чулуу маань байгалийн чулуу. Байгалийн юм бүхэн энергитэй амьд байдаг учраас юу энергитэй учраас энэ байгалийн чулуугаа банк гартаа ингээд өөртөө энерги хоримтлуулж авт юм аа. Тэгээд зүгээр юм яар цугтаа хүртэл ингээд зүгээр сухтаа хүртэл эргүүлж явах их сайхан байдیں۔ Одоо нэг эсний тоглоом маягтай гэх юм уу? Тэгээд энийг ингээд ярьж хатаасаа сэтгэл санаа төвлөрөд их сайхан байт юм байна. За баярлалаа. Монголчууд бид харж итгэдэг, барьж итгэдэг. Харин тэрнээс өмнө итгэдэггүй хүмүүс л дээ. Сонсон зүйлдээ итгэдэггүй, харин заавал бодит зүйлд итгэхийг хүсдэг тийм хүмүүс. Гэтэ бодит биш зүйл ч гэсэн бодит болохыг бид итгэж мөрөдөж явах хэрэгтэй гэдгийг би энэ хүн бас эвэл хүнтэй ярилцлага хийж нэвтрүүлгээр оруулсандаа ойлгож авлаа. Бид бүхэн бөө мөргөл аль эсвэл тэр бурхан шашны лам үздэг, хардаг хүмүүс мөнгөний төлөө явдаг гэдэг энэ ойлголтоо бас таягдан хаях цаг болжээ. Үзээд хараад өөрт нь тус болсон бол харин зөв юм аа, мөн юм аа гэж бодлоос салах нь зөв. Салах цаг ирсэн байна. Үнэхээр энэ тэнгэрээс дуудлагатай тэнгэр заяатай Монгол түмэнд олон сайхан хүмүүс байгаа гэдгийг би энэхүү эгэл хүнээс би харлаа. Ингээд дараагийн дугаар уулзлаа баяртай.